хүнтэй төрөлжчээ өөрөө бүгдийн мата бүр ажиллаа. Ингээ цаашны бичлэгээ долтой байрал өнөөдрийн бичлэгээр бид хоёр гоё COJS эдгэрэ дэлгүүрүүдээс гоё юмнууд аваад эдгэрийг одоо юу гэсэн битгэхгүй л та тэгээд ийм юмнууд аваад бичлэг хийж байна. Өнөөдөр манай цачнаар анаа маань байна. Тэр хойлснаас хахгүй байх гэж бодоо. Айгу жоохон болсон. Тэр ерөөс ингэ хими гэж ерөөс тохиорог байхгүй юу? Энд хийхээр л болсон. Энд ингээ хүмүүс аймаар ислам хэлсэн л бай гоё юм даа. Тош. Энд дээр кол ашиглах юм. За, гой бамсыг. Өглөөнөөс шүүж идэх болохоор амар үсцэн байна. Угүй юм ийм байна. Идэх болохоос ийм шүү. Савсаасэр. Кимбап? Энэ юу тэг кимбап билээ? Гацуу. Гацуу гэдэг компани. Компани кимбап интерес. Тэнийг ямар амттай гоё юм бэ? Би нэг бүр энэ чинь яг үү амттай байна. Би нэг яг ийм гоё юм даа юу. Аа гоё тийс гоё юм гоё. Энэ нэгтэй шал өөр гоё юм байна. Нэг гоё бичих шин. Би яг тийм тийм гоё амттай гэж авсан. Ази юм чамаас чандаг гоё байжсэн. Яг шинэ ажил орчноос очихын тархлаад байна. Одоо бас тархах хэрэгтэй. Би ч юм нэг юм чи. Тэма яв чирээ. Эм тархах ус. Хайл энэ бичлэг юу нэг YouTube-д оруулах байх уу? Ягаа. Зүгэл. Бүрэн дэч юм байна. Хэмэт тийм юм уу том юм тийм. Дуусчаал. Би танд юм уу цаа. Хөлөнд гороож байгаа шиг нэстэлүүлдэ. Тэгэл байсан явах. Эдээ
Тэгээ юм шин юм даа. Шта шин жаш. Ямар хийх вэ? За дабл. Би баг болчихлоо. За одоо битэр чи үлцэн байх хэрэг амттан гол үлцэн байна аа. Хартаа. Ийм амттан. Тэгээд мочи, тэгээд бичээ. За линий ган эцэгслэ. Алиас нь зүрж идмээр байна. Энэ хайлах гэдэг бас энийг идэх хэрэгтэй гэдэг үү. Фейл. Яваа зүйл мас. За. Хүмүүс яа мооч энэ төртэй гэдэг бол би нэг мооч энэ төртэй биш. Та. Би яг нэг төртэй. Хамгийн их дэжиж тээ. Уугаа амьд төртэй. Тэ хайлт гоё л тоо. Нээ л гоё юм тээ. Би нэг хэл тавьсан чинь айн гоё дээсэн. Уу. Я тэ харсан байна би. Гэри мочи шиг багч шатаад дарсан чи. За таглаад. За уу. За байл. За авса. Квест. Хм. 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 Яг 78800 таарч авдаг юм даа. Хайч хатаас тэр явах юм. Тэр дээж бат дээж итмэр гаштай түүштэй л даа. Баймт дэмэ. Энэ л айн гоовт дэмэ. Саний эзэм бол хамгийн гоё нэлээ. Чаа байл эсвэл нэг гомш мэнүү. Хэлсэн шүү дээ. Танид. Дэрсэн уусан. Нэг гомш мэнэ. За ингээд би тэрийн ASMR бичлэгийг маань дууслаа. Та нарт таалагдсан ч гэж таалагдав гэж яваад гэж. Бүгд нэг лайк дараад тэгээд энэ улаан subscribe гэдэг нэрээр дарчих юм бол чи ингээд миний дараагийн бичлэгүүдийг цаг алдахгүй үзэх боломжтой гэсэн үг. Тэгээд хурдуур дэмжлэг оруулах хичнэ юу? Гоё 100 болсон байна тий. Гоё гоё бичлэгийн санаанууд олж байгаа хийнэ. Тэгээд ингээд бид тэр бичлэгийг туслаа. Үзэн баялаа минь хаа. Бай бай. Хоёулаа ээлж хэлж юу хийж вэ? Засах юм. Тэр би. Гүн. Ингээд бичлэг засах гэдэг хэрэг. Я харахан зөксөнгөө шүүж гэсэн. Чи надад нэг оруулах юм шүү. Оо, хүлээмэн.